Энэ жил ерөөсөө 100 болдгүй. Дээр нь Яхаа ерөөс уцаа. Яг уцаа авахгүй байна. Гэж ихтэй дээ. Би бас айгүй уртаа авах тийм. Миний ерөөс авахгүй. Ямар ажилтай болоод ерөөс уцаа авахгүй. Уцаа авна. Уцаа авахны ч удаж. Амд их ажилтай болоод. Jack Studio гэдээ байгуулсан шүү дээ. Үзсэн үү? Үзээгүй. Угаасаа Jack Tour, Jack Studio гэдэг social media-ийн орчинд бас нэлээ Яхаа бол нэлээ үйл явдал харамтай нэлээ их хөдөлгөөнтэй байгаа юм байлээ. Тэгээ ханхуугийн төрөнд хэлсэн нөгөө 100 болохгүй байна гэдэгт би ч гэсэн санал нэг байна. Яадсан ч одоо бидний уулзж байгаа энэ цаг хугацаа бараг 100-ны дунд сарын сүүл рүү байх шүү. Гэтэл 100-ны дунд сард дундаа орцсон. Одоо нэг сар тий. Тэгээд юу юу нар буцах тухай бодсон чинь яахан гонигтэй санагдаад. Өглөө шиг, кофе шиг, үргэлж шин бас сэргийг. Би амьдралд бас ажилдаач хайртай. Тийм болохоор үзэгчээ хүндэлдэг. Өнцгөө олох нь чухал. Хүн өөртөө цаг зав гаргаж байж амжилтанд хүрэх гэдгээ мэддэг. Цэцэн бэлэг гэсэн гэдэг тийм ээ. Дандаа сайхан хүмүүс, сайн мундаг залуучууд, сайхан сэтгэлтнүүд магадгүй нэтрүүлгээр үзэгчдэд хүрдэг. Харин яг энэ тодтгол дээр нэмээд ярьдаг биш хийдэг хүмүүс манай нэтрүүлгийн зочид байдаг. Тэгэхээр өнөөдөр миний ирсэн зочин Гамбат маань мөн зөвхөн ярьдаг биш, тэр мөрөөддөг, тэр одоо хийдэг залуу юм. Бүтээдэг. Тийм учраас ингээд ихтэй юм уу? Гамбат. Яа. Дараагийн дугаарч эндрийн асуудлыг бодох бол дөрөн залуу орчлоо шүү. Тэгэхээр одоо бид нэ миний зочныг хүлээ авна. Энэ бол Гамбат. Гамбат. Ямар хөөрхөн ширэг юм уу та залуу нэг юм. Энэ сайхан нэвтрүүлэгтээ намайг хүрсэнд маш их талархаж байна. Тэгээд би өөрөө нэг айгүйх тийм мөрөөдөнтэй хүн л дээ. Ер нь мөрөөдлөөр айгүйх чиг үрлж явдаг. Тэр мөрөөдөлтөө өмж, тэрүүгээрээ одоо өөрөө ирч хүчээ болж явж, шинийг ирэл хийлж, өөргөө хөгжүүлж, тэрийгээ одоо хийж байгаа зүйлд айлуулах, шингээж тусахыг л бод зорж явдаг л тийм нэг залуу л да. Тийм тэгээд сая өөрөө хэлээ яг хав ер нь ингээ өнгөрсөн үе ингээ эргүүлээд ингээ бодход бол маш их зүйл хийсэн л завгүй тийм он жилүүд байсан л да миний хувьд. Тийм тэгээд телевизийн салбарт ч гэсэн бас ороод ажиллаад үзсэн, интернетийн салбарт ажиллаад үзсэн хүн бас оюутан багт оюутны албанд ажиллаж байлаа. Монголын оюутны албанд тэр үед чинь оюутны жилийн яг зарлаад 2002 онд оюутны жилийг зарлж байхад Монголын оюутны албанд бид хэд яг ингээд тэр шийдэ хүлээгээд суудсан оюутны жилийн логог би өөрөө зохиогоод бичсэн байхгүй юу. Тийм тэгэл тэрнээс хавлал Монголын оюутан мис байна. Оюутны жилийн нээлт хаалт. Тэгэл тэр жилд болсон бүх зөндөө ажил. Одоо нэг оюутны нэг юм хөнгөлтийн MC карт гэж үтэн шүү дээ. Тэрий чинь анх бас хийжсэн бохоггүй юу? Тэр завгүй залуу. Эхэл завгүй л байсан. Оюутны жилүүд байна. Тэгээд дараа нь найзтайгаа нийлээд студ байгуулад би юунд продакшн гэж байгууллаа. Тэгээд Монголын анхны реалити шоу шин байр 1-2 гэх реалити шоу хийжсэн. Мөн үндэсний телевиз дээр гэрэлтэй цонхтой хамтраад хайрын илчгээ, хайрын нэвтрүүлгийг одоо нэг хаарц гээд гооч нэг нэвтрүүлгийг үзсэн. Тэр арай жоохон орчмын хэлбэрлүүнд оруулж тгийж санаачлал нэг хэсэг дугаар хийчихсэн. Гамбатын тухай яриага юуны төрөнд сурвалжлагаар дэлгэрүүлээ гэж бодлоо л да. Сурвалжлага бидэнд их олон зүйл хэлчих байх. Өглөө ирэл ажлуудаа төлөвлөөл, төлөвлөсөн ажлаа яаралтай их хөвдөний ирэм дараа гарч гсаж байгаа л. Тэгэл ажлуудаа эхнээс нь хийж. За энэ ингээд манай төв маркетинг юм аа. Ажлын өөрөө байна. Тэгээ манай багийн хамт олон ингээд сууч. Миний ширээ. Эндээ суугаад би ерөнхийдөө ихэнх ажлуудаа бол хийдэг. Яг гадуур зураг авах ч юм уу өөр гадуур хөдөлт ажилтаа үед бол гараад явчихын ихэнх тохиолдолд энэ ширээн дээр сууж ажлуудаа хийдэг. Ажлуудаа яг ерөнхийдөө ингээ хуваарилж бүгд хуваарилж аваад тэгэл хин юугаа ихв үе энэ ажлыг яасан бэ гэл
өглөөний ерөнхийдөө шуурхай урал хуралдаал тэгэл ажлуудаа хин хин яаж хувааж хүүгээл хөвлөх ажлаа бол тэндээ хөвлөөл их бэлтгэл ажлуудаа дизайнерууд маань хувааж аваал тэгэл ерөнхийдөө хөвлөө. Ажлууд аягүй их юу манайч нөө амар олон салбартаа болохоор ажлаа бол дийхгүй шүү дээ. Харин ажилтай сэтгэл хангалуун байлгүй. Сэтгэл хангалуун байлгүй яах вэ? Гамбаа яг өөрийнхөө үндсэн ажил дээр байгаа юм да. Намацсын сүлжээ рестораны дизайнер залуу тийм ээ. Тэгээ би одоо Намацд ороод одоо 5 жил болж байна. Тэгээд нууцын хамт олон дотор ороод хөлдөл ажиллая гэж явжлаа юм да. Таны сая бас ярианаас ч гэсэн ажил бол ерөөсөд ийлдэхгүй байна л гэдэг чинь. Хийх юмгүй хүмүүс бас л байгаад ах шиг байна. Харин хүмүүс тэгээл ээ тэгээл миний хувьд бол одоо загвуу ах шиг сайхан байдгүй шүү дээ. Тэгээл нэг юм ажил айгу том зохис ажил гараад тэрний төлөө ингээл яах вэ өөрийнхөө бүх эрч хүчийг дайшлал оюун бодол тий тэгээд хийж байгаа тэр том ажлын ард гараад санаа амрах айгу гоё тэгээд эргүүлээ дахиад нэг том ажил ухтаал авдаг байхгүй юу тэр гамтны амнаас дандаа завгүй гэдэг үг 2-3 гарчлаа л да тэгээд энэ фотолкин дээр байгаа бичгээс харахад өөрө гэрлэж амжсан уу гэрэлж амжаагүй одоо яг нэ гэрлэх гээлээ мөрөөдөмтгий гэж хэлсэн шүү дээ тийм ээ би мөрөөдөмтгий гэсэн мөрөөдөмтгий учраас өөрийгөө энэ юм юмд сарж үзээд ингээд яваад байна уу эсвэл магадгүй тэр цаана энэ амьдралын эрхэм зорилгоч гэдэг юм уу ямар одоо санаа оноо байдгийм болоо тэр тухайга бидэнтэй хаалцаж ер нь л би нүү баг байхын л янз бүрийн сонио хачи юм айгүй их сонирхдаг кино урлаг хөөж юм ийшээ бол ерөөсөө тэгэл айгүй дуртай живдэг л дээ тэр тал руу янз бүрийн юм бодно мөрөөднө хийх гэж үзэн яаж хийдэг юм бэ гэдэг учрыг нь олон судална мэдчихээ санаа амрна ямар нэгэн чадахгүй юм бол заавал учир нь олж хийж ийж санаа амардаг нэг тийм зантай тэгэл энэ тэнд ер нь одоо тэгэл нөө интернет хөгжөөд янз янз юм айгүй их гарцсан тэгэл энийг яаж хийсэн юм бол тэрийг яаж хийдэг юм бол энийг ер нь Монголд яг ингэ хийж болдгүй юм ч юм уу тэгэл хаяа найз нөхдөө уулзаал ер нь ерөнхийдөө тиймэрхүү л дээ Мөрөөдөл миний бодлоор цаг хугацаа өнгөрөөд нас ахих тусам бүдгэрдэг юм шиг санагддаг. Өөрөө ч үед арай эсэргээр юм шиг бах юм. Минийх бол улам л баяжаал байгаа шүү дээ. Улам л том зүйл мөрөөдөл нөгөөтг улам баяжуулаа л тэгэл явж лээ. Тэгэл зарим мөрөөдөл нь биелнэ, зарим мөрөөдөл нь аюугай зориг болж байгаа л эцсийн үр дүнгөө үзэл хаппи байх ч гэдэг юм уу тийм. Их олон зүйл ингээд мөрөөдөл яваад хахаар заримдаа нэг тэгж бодогддгоо юу нэг юуны төлөө юм бэ? Эцсийн эцэст гэж. Гэхдээ ер нь бол одоо хүн бол ганц л амьдрал шүү дээ. Энэ ганц амьдарч байгаа амьдрал дээр юуг нь хайрлах юм? Юунаас нь одоо тэгчүүл дэмийм байх, ингчүүл хэрэггүй удаач гэдэг юм уу? Ерөөсөл бодож байгаа зүйлээ хийдэг байх хэрэгтэй, сансан зүйлээ хэрэгжүүлдэг байх хэрэгтэй тий. Бүтүүл төрөөс бүтггүй бол тэр үст тий. Тэрэнд нэг хайхтар ингээл тооцоолоод байх хэрэггүй л байна л та. Тэгээ гоё өөрөөр хэлбэл бидний ярьцлага жоохон ерөнхий яваад энэ арги яг гол өрсөн шалтгаан онцлог юу юм бэ? Нэг нууцыг задлая. Үнэхээр хэлэх ёстой. Ярдэ энэ хэдэн хоногийн өмнө л Facebook ертөнцид тийм онлайн ертөнцид нэгэн бичлэг олж хараад эхэндээ нэг анзаараагүй л дээ. Ягаад ч юм ингээл гүйлгэл зөндөө олон гадны сонирхолтой бичлэгүүд байж лээдг тийм ээ манай монгол залуучууд тэрийг хуулбарлах ч юм уу дуурайх ч юм уу иймэрхүү хувилбарууд байдаг учраас тэгснэ санаандгүй нэг өглөө үзэл огшиж учиргүй уйлаад бөө ирч хүч аваад их аз жаргалтай болсон юм аа. Тэгээд тэрийг зөвхөн энэ би мэдрээд өнгөрөх биш бас залуучуудтайгаа хаалцъя гэж бодоод Тэгэхээр ямар бичлэг вэ гэдгийг эхлээд үтцсэн дээр хаах уу? Бичлэг арийн юм нөөлүүлээ хэвчээ. Тэр хар өглөөгүүр тий. За тэгэхээр тэр бичлэгийг үтчихээ тэгээд эргэж оолцъя.
хоёрт хэдэн хүн цуглуулсан бэ? Энэ хүмүүс бол үгүйс нөө ихлүүр өөр хагаагүйсэн их өөр хаад юм лээ. Тэр нөө үршлүүлжсэн хүмүүс яг төв хаалган дээр байсан болохоор гарч ирээл ингээл шавж шавсаргал юм болон болцсон юм байх лээ. Тэгээд би гамбад энэ саналаа тавихгүй юу? Энэ гоё Facebook social media орчинд ингээд үйлэн тариад байгаа хүмүүст ингээд нэг аз жаргал биелүүлээд байгаа энэ бичлэгийг чинь нэвтрүүлгээрээ хуваалцсан. Тэгээд зочин чи болооч гэдгсэн чинь би ингэж төсөөлөөгүй л гэдсэн тийм ээ. Ард усгүй яг одоо надаа олдож байгаа ганц боломж байгаа учраас л нэг аюу гоё юм гээд дэрлэх санал тавиад хизээч мартагдхаар үү тэр юм гээд дурсамж болгоо үлдээ чи гэж бодвол тэгэл нийт интернетээс ерөнхийдөө санаа оноо нахрын аваад өөрөө зарим нь яаж өөрчилж болох уу гэж бодтол сүлж байгаа л тэгэл ерөнхийдөө юм сэтж байгаа л хийсэн. Гэтэ би энийг бүр ингэж аймар хүнд хүрээ тэгээд фейсбүүкээр таарна гэж ястаа төсөөлөг байхсан. Тэгээд өнөөдөр энэ нэвтрүүлэгт ингээд намааг ураад ингээд ийм сууж ингэж ястаа төсөөлөг. Энийг дагаад нэг юм бүр юм давалгаа болох хэрэгтэй. Нэг хөөхнүүд нь бүгдээрээ ингэж гойлох гэж. Залуучуудыг ерөнхийдөө энэс илрүүл сөрөхийг зорих бол утгагүй болчихлоо шүү. Тэг гамбаа энэ хөтлөл хөлс гэдэг штэ. Саяны энэ үйл явдлыг хийхийн тулд хэр их мөнгө оруулж байгаа юм бэ? Маш их олон хүний сэтгэл зүрх шиг ингэж те үнэхээр яг энийг хийсэн бүхэн хүмүүс надад үнэхээр туслая гэсэн яг тэр сэтгэлийн энэ аюу тум дэмээр л энэ бүтсэн л те аюу хүний хүч хөдөлмөр орсон олон өдрийн гэхдээ ямар ч гэсэн манай хүнд л аюу гоё сүрприз болсон манай хүн бүр шокнд орч байна тийм ч өөрөө мэдээгүй ирч гисэн тийм ерөөсөө мэдээгүй хоёр найзтай нь хуулдаал худлаа хуурж авчраад манай хүн гэж байгааг утад бол зөвшөөрсөн юм шиг шүү дээ бичлэгэн дээр зөвшөөрсөн зөвшөөрөхгүй бол яана гэсэн айдас байсан уу яг үнэнийг хэлэхэд гэ ерөнхийдөө би зөвшөөрнө гэдэг бол юм хэрэгтэй мэдж байсан. Хамгийн гол нь би хайрттай яг ийм гоё трийгээ илэрхийлхий гэдэг нь тийм л миний зорилго байсан байхгүй юу? Тий. А студидтэй гамбаа гээ маань гэргий болох тийм ээ. Энэ гэрлэх саналыг хүлээж авсан бүсгүй бас өрссөн юм а. Тэгээ бимсэрнгээ тайзна уурья. Манай хоёр эмгтээ өтлөгч байгаа гэсэн харц. Даа сайн уу? Баяр хүргэе. Би бичлэгээр бямсранг давхар юм болов уу гэж бодсон чи үгүй байсан гэж штэ. Тэгээд тийм ээ би зөвшөөрлөө гэдэг тийм ээ. Тэгээд энэ гэрэл саналыг хүлээж авах ер нь ойлгомжтой байсан юм уу? Тэгээд тэр үе төржсэн сэтгэлээ бидэнд таваалцаж. Хариуста гинти юм болсон л доо. Хортож очиод тэгээд яг тийм юм болно гэж бодоагүй очисон л доо. Өөр ихгүй ингээ шокд орсон. Гол нь бол зүгээр хайраа илэрхийлж байгаа илэрхийл гэж ойлгож байгаа шүү дээ тийм ээ. Маш их зөрг гаргаж байгаа шүү дээ. Зүгээр хайраа илэрхийлэх тэгж хайраа илэрхийлэх хоёр шал өөр юм билэ. Тэр бичлэгийг үзсэн тэр тухайн цаг үед тэнд байсан бүх эмэгтэйчүүд ямар гоё юм бэ гэх тээ. Чиний оронд байсан ч холоос ч юм уу тээ. Тэгж мөрөөдсөн. Би тэрнтэй бол хурсан ч алцахгүй. Жишээ нь гэрлэх саналаа ингэж тавьж чадах уу? Миний бодлоор бүх эмэгтэйчүүд романтик зүйл дуртай байдаг юм шиг. Би болохоор зүгээр суухуу суу хийгээс суудсан шүү дээ. Манай захгүй арай өөр романтик хандаж магадгүй. За би яг яс юм дээр бол романтикч биш байхад. Гэтэл яг ингэ гоё гоё юм үзүүл бас сурж болох ах уу. Хариу барьж болно шүү дээ. Тэр том одоо гэрлэх саналыг авцгаа. Өнөөдөр бас сэтгэлийнхээ үгийг эргээд нэг хэлчих юм уу те. Нэг бол нэг богинохын дөрөв мөрт дууд уулцчих юм уу. Дуу. Тэгвэл энэ саналыг бимбаа тавьсан дээр юм байна. Яа тэгэхээр манай студиуд бас хайртай хосууд яг ингэж орж байгаагүй. Ээж хүү хоёр ч юм уу, ах дүү нар ч юм уу орж исэн. Тэгэхээр айгүй гоё тийм гэгэн байна л та. Хамдаа бол хязгааргүй хайртай. Өнөөдөр ийм гоё ааж аргалтай болгоч өгсөнд нь баярлж байна. Хайртай шүү. Хитэ гэрлэх вэ та хоёр? Битээр өнөөдөр юу яасан? Урилгатай ирсэн байгаа. Дөрөв урилга гэж нэвтрүүлэг байна. Тэгээд битээр бас зүгээр байх бас урилгатай ирсэн. Энэ юуны урилга вэ гэхээр манай битээрийн хөрмийн урилга байгаа. Үе би надад чи ундаа гэж хараадсан. Тэгээд танаа хамт олонд энэ хөрмийнхөө урилгыг гардуулъя. Ямар гоё юм бэ? Яасан гоё. За баярлалаа. Бас л нөгөө өрмөцөө явж явах их гэдэг. Энэ надад л нөгөө хата бич гарч ирдэг гоё шидэл авах санагдаж байна л да. Энэ яг зөв сэдв нь нөгөө далаад ингээд захиагаа хийж шилэнд лонхон тэгээд түүлээ уучдчихсэн шүү дээ. Тэр санаагаар яг нөгөө зүгээр ингээд цаасан дээр
урилга хэвлэл хүн болгонд угаасаа хэрэгэлдэж шүү дээ. Би бас арай нэг бүх зочд ийм урилгатай гэсэн үг. Оо за. Энд юу юм бэ? Тайлбарлаж өгөөч манай сонсогч. Болхоо байсаа явхаа минь 20 мэгтэй одоо. Энд бол жишээ нь одоо ингээд олсоор боогод энэ тороор ингээд боодсон байгаа. Тэгээ энд нөгөө тухайн зочныхоо нэрийг бичиж байгаа байхгүй юу? Тэгээ ингээд модоор бөглөө хийцэн таглаа хийцэн. Тэгээ дотор нь бол тэгэхээр 70 ийм жижиг чулуунууд тэгээ бас том чулуу орсон байгаа. Дээр нэг дун ороод тэгээд энэ хуйлцсан даун дээр ингээд хөвөлцсөн нөгөө урилгын урилгын үгээ хуйлаа тэргийн ингээд хясанаас эндээсээ чимглээд ингээд энийг ингээд татчих заяа. Байцгаар жоохон хөвлөж. Ийм урилга хэдэн ширхэг хийсэн? 140. 140 бүгд юм. Тэг бүгд. Энэ одоо гамба чиний санаа юу? Хүмүүсийн хөлдөж ширлээ шүү даа. Тэгээд энэ урилга болоход ингэж хийсэн. Тийм, урилга бол үнэхээр зөвхөн гаргасан. Хамгийн зөвөнд дараагийн үгэл санаанд орж ирэл нь амьдрал бол урилга гэдэг тийм. Би дөрөвч гэсэн бас өргөдөх өдрөө ирдэг юм байна. Харин би дөрөвч урилга ирээд байгаа ахгүй. Манай нөгөө нэвтрүүлгийн эрдэнчлэн ах маань өөрийнхөө төгөл бид дөрөвийг бас өрсөн шүү дээ. Тийм, чамд хэлээгүй л. Өрөөл өргөдөөл ингэж амьдрал байна тэгвэл. За тэгвэл үзэгчтэйгээ хамтдаа бүгдээ энэ урилгыг задлаа. Дотроос нь ямар урилга гарч ирэх вэ? Амьдралдаа анх удаа ийм урилгыг харж ийн, барьж ийн, одоо задлах гэж байна. Тэгээ гэр чинь үзэгчд танаар боллоо шүү. Энэ чинь баг 3 шөн нойроос хийсэн шүү дээ гэж тий. Тэгээ энийг нөгөө урилга найс нөхдөө ингээд хорндоо өөр хүмүүст өгсөн чинь нөгөөдөл нь задлахгүй. Урилга хийх шоу гэж. За манай нэг төрлийг өрстэй. Тэгээ задлахгүй яаж ийн гинэ? Задлахгүй хайр өрөөд ийнэ. За торыг авсан. Тэгээд нэг юм арга одоо. За одоо тэгэнгүүтээ энэ хясанаас татсан. Ингээд татсан. Ваа. Хүү. За тэгснээ энийг бас задлаа. Тэсээ суглаад татчихаа. Тэсэж байгаа ирчүүд бол хэцүү байгаа та. Ирчүүд яг гоё догч байгаа. Муу том босго тогтоолоо та. За энэ урилгаа бас юунд дэх мэлсэн юм бэ? Цаас биш юм. Тэг даун дэх. Хүү. Зац. Хартай. Одоо юу чичснийг нэг үзэгчтэй уншиж өгөх үү? Бидэн хоёр хайрын арлаа сонгон хамтдаа амьдарсаар яг 987 хоног болжээ. Энэ бүх хугацаанд сайн муу жаргал зовлон альнийг ч хамтдаа давж туулан бие биедээ уусан дасчээ. Тиймээс амьдрал хэмээх том далай руу аялах урт удаан хугацааны аяллаа хийхээр шийдэн бие биенээ хайрлах тэр хайраараа өөрсдийн хүлэг онгоцыг бүтээж бэлэн болгосноо дуулгахад таатай байна. Эрхэм таныг бидний амьдралын аялалд гарах хүлэг онгоцыг маань адислаж аз жаргалаар дүүрэн байх гайхамшигт тэрхүү өдрийг хамтдаа тэмдэглэн өнгөрүүлнө хэмээн хүндэтгэн урьж байна. Таныг хүндэтгсэн гамбат бямбас сүрэн. Багийн анхны хамгийн анхны сюрприз юу байсан юм бэ? Намаацын шүлжээ ресторан Детройт баарнд ажилт байсан байхгүй. Тэгээ манай хүн яг дээдлэх нофст нь ажилтдаг. Орой болох оройтж ажилтдаг. Тэгээл оройд орж ирч хоол идэх юм эсвэл найзуудтайгаа уулзах болохоор дандаа манаац суудаг байхгүй. Тэгэд нэг өдөр тгээ сууж байхдаа салфиткен дээр утасны дугаараа бичиж өгчээсэй. Утасны дугаараа бичиж өгөөд ярэрэг гэд. Ергэд салфеткээр л битэр чаталцсан юм даа тийм. А юу гэж бодсон тэгээд ярьсан уу? Уу яг тухайн үед нь бол яриаггүй л тээ. Мэдээж ярих ярихгүй шүү. Тийм. Сүлдэн тийм. Сүлдэн тэгээд утасны дугааруудаа мэдлэлцснийхаа дараа нас л мессеж чиж хэлсэн л тээ ер нь бол. Манай хүн чи амар гоё инээмсэглдэг. Би ч тэгэл цагийг нараад инээмсэглэнгүүт нь тэрэнд нь харсаар гар сүйдээ дурлаа татагдал. Гамбагийн хамгийн хүчтэй чамайг соронцдсан тэр зүйл юу вэ? Романтик байдал нь ер нь айгүй их л дээ. Битээр яг анх болцоод ингээд явж хахад нэг газар ороод суужсэн чинь яг байстэд дулчихсан байхгүй юу? Тэгсэн чи тэр хүн оронд яг тэр байстэ дээр очиж байгааг нь мэддэггүй ирнэгээсээ надад зориулаад байстэ гардууд болуулчихсан. Яг анхны бомоо. Тэгээд гамба нэг манзарч нэ манай ханхуу жах хоёр ер нь л ярианаас жоо ингээд дотроо юм юм бодож ах шиг байл та. Тэгэхээр гамба манай ихэнх монгол залуучуудад романтик биш зам байдаг. Тэгээд романтик байна гэдгийг өөртөөсөө хол боддог. Чи тэгэхээр романтик үди залууг төлөөд болсон юм чи энэ хоёрт болоод романтик цаг амьдралыг яаж чиндэг чамайг яаж одоо өөр байлгах чаддаг чи хэлж өгөөч. Тэгээд өөрөө хайртай хүн ингэж баярлуулж яана чи эргээд бас өөрөө ч гэсэн тэндээс аюух хаад жаргал сайн сайхан бүхнийг мэдрэх байхгүй юу. Тийм болохоор ер нь гэдэг баярлуулж лах хэрэгтэй л дээ. Тэгэхээр гамбагийн энэ их нэртэй хайртай хүндээ баян барьдаг сюрприз амьдралын туршид үргэлжлэх болов.
Өрөвсөл нь өрөвсөл. Тэгээд энэ өрөвслээ л өөн тэгээд өр хүүхдэн тэгээд мэдээжэр бол бүсгүй хүн болгон тэрийг хүсэж байгаа. Мэдээжэр гэхдээ эрчүүдэд хэцүү шүү. Яг трийг нөгөө нэг хүн хүн ондол илэрхийлэн штэ. Тэгээд хүмүүс ямар нэг ингэ тамган цутгцсан байгаа ш. Тэгээд хүн хүн болгоны ертөнц ондоо тэрийг илэрхийлэх арга барил нь ондоо мэдээж хоёр артай хүмүүс сэтгэлээ нийлүүлж байгаа хүмүүс бие биенийгээ мэддэг ойлгодог. Энэ маань ийм зүйлийг ингэж илэрхийлдэг шиг ойлгодог болсон юм чинь тэр талаараа заавал над чинь ингэж ил илэрхийлэх албагүй. Яан зүрийн байдлаар тухайн хүн өөрийнхөө ертөнцөөр өөрийнхөө мэдих хилээрээ хайртай хүндээ тэгээл гоё сюрприз барайл явж л байгаа. За та юм байна. Таны гэргий ямар вэ? Сюрприз барьж байна уу? Хариу дээрээ. Манай хүн ч айгүй гоё юм бох. Намаа өнөөдөр яг ингэж гоё өөрөөр нь ярил. Магдгүй хүм баг ийм том сюрприз зарахтанд хөглөдгөн чи байж болох тийм өөрөө тийм би нөгөө аюу ачаалагтай ажиллана тэгээ заримдаа стресстэн тийе ядрах үе юм тэгэхэд намайг ингээд ойлгол гинт гинт надтай гоё ингээд хоолнд орооч идэм эсвэл тийм юм гээд миний ажлын шууд мартуулах талаас тийе бүх юм аюу гоё ингээд ойлгож байгаа амар гоё халамжтай тэрэнд нь бол би үнэхээр баярлдаг ерөөсөө л энэ хүнээс л би өөрийнхөө тэр дутаад байгаа энерги бүх юм өнөрч явж чаддаг байхгүй юу эргээд би ингээд дараа чи ирч хүчээ болж байгаа дараа дараа чи ажилдаа чи ингээд шал өөрөөр хаддаг ч үгүй юм тий Тэр маань өөрөө надад л аяг их тийм хад шаргал байдаг л та. Нийгээд хөвөлж байж л азралтай байгаа юм тий. Амба ингэж төсөөлөгдөж штэ надад ажиллаа ихтэй л ингэ суусан чи ажиллаа биш. Та үз Ямбад яаж сюрприз байна? Хамаг цагаа өнгөрөөд юм биш. Саадагдах үедээ. Магадгүй амба Ямбад дурласан цагаасаа ийм их сюрприз барий онц содон сонин юу байх вэ гэдгийг ирж хайдаг олчихо эсвэл 10 жил тахтал нөгөө нэг октоудаа баярлуулдаг байсан шүү. Тэр үед тийм байсан уу? Яг үгтэй нөгөө. Би ч гэхдээ тийм актер олон хүнтэй өрхөд ингэсэн тийм юм. Гэхдээ тийм октоудаа Мартин Амнараар баярлуулдаг шүү дээ. Тэр үед Бимбоос онц гой тийм нэг сэтгэдэг байсан байж магадгүй шүү дээ. Тийм гамбай. Тэр үед чинь тэгээ яг би нөгөө жоохон олон нийтийн юм бол харилцаал явдаг чинь ангийн дараа хитгэсэн байхгүй юу тэгээ л олон нийтийн янз бүрийн уурал тэгээл тийм тэмцээ наадам зөвхөн болох ингээд тэрэндээ дарагдал тэгээл явдаг. Гэтэ та бол романтик хичээ те салбитгэн дээр уцсны дугаараа нэртэйгээ бичээд ингээд өгч ийн гэдэг бол айгүй айгүй байна. Айгүй айгүй. Романтик бол дий хийсэн шүү дээ. Ярэ ярэ гамба. Тэр яагаад хэлдэг шүү дээ. Яг зэрэг арай өөр үг бичсэн л дээ. А тийм л байл. Юу биш үү тэгээд. Сая зала хэллээ шүү дээ. Битгий унараа гамбаа гэдэг. Яг тэр шиг тэндээ их мөрөө тэмтгий хүмүүст ирдэг, амьдралаас ирдэг хамгийн айхтар юм юу вэ гэхээр нөгөө аман дундуур алгадах гэдэг шиг тийм ээ. Бүр их бэрхшээл ч юм уу. Магадгүй чамаг ойлгохгүй, чиний мөрөөдлийг нурах юмнууд амьдрал зөндөл гарч ирдэг баг. Тэр үед яаж өөрийгөө хэвээр нь хадгалж үлддэг вэ? Мөрөөд тэмтгий гамбаа яаж хэвээр үлддэг вэ? Гэхдээ тэгэл шантраг мантраг тийм зөндөл гараа шүү дээ. Тэгээд хүн өөрөө сэтгэлийн амт хүн чинь тийм болохоор өөрөө өөрөө сэтгэлийг зүйл жолоодж авч байгаа хэрэгтэй. Гутраал гунайл ахын бол улам буруудалд ороод л бүтлгүүтэл тэрнээс улам шантраал ингээл явчихна. Хүн юмыг өөдрөгдөө за энэ ингэчлээ. Одоо дараачхан тийм нэг өөдрөгөрөө одоо арай өөр өнцгөөс хараад ингээд явах юм бол ямар ч юм хүн даваа л гарч ирнэ. Маш олон залуу хосууд бол одоо хараа сууж байгаа шүү дээ. Одоо ингээл ярин дундаас бол мэдээж хэрэг маш их аз жаргалтай хосууд байгаа тийм. Муудалцах юм бол байлгүй л яах вэ? Тэр үед яадаг вэ? Хин буулт хийдэг вэ гэж асуухаар бас онцгой юм тийм ээ. Ер нь бол ихтэй ингээд маргалдах юм гарнаа гар тийм зөндөө гар. Тэгээд ойлголцох гэж эхлэв үзэн шүү дээ. Тэгээ мэдээж хоёулаа ингээд амар ингээд гал шиг ингээд асаад байх юм болохгүй учраас тэгээд яалчгүй хин нэг нь тэгээд зөөлрмөлтөө зөөлрөөд хэсэг дугаарлж байгаа учраас уулзвал буруу гамба дандаа бууж өгд юм байна гэж ойлгоо. Янц янц. Магадгүй олон залуучууд хайртай үндэ мэдээч баярлуулах юмсан л гэж хүсэж байгаа тий. Арга замаа олохгүй гэж болох юм. Гамба ер нь мэрэгчлээ өөрчлөөд хайрын 100 ч болох гэсэн. Зөвлөгөө өгдөг. Тий зөвлөгөө өгдөг. Зүрхэн сонсголоор одоо чи миний тэр сая гуйсан гуйлтан дээр би тэр нэг юм өгнүүд ингээд ээжлээ барьчихсан тий. Би тэр өгнүүдийг бодсон байхгүй нэг өрөөж байгаа. Бас нэг тийм бичлэг байдгийг тэрнээс харчаа. Тэгээд тэр өгнүүд ямар үг байх вэ гэдэг яг бичих гээд гисэн чи боолч өгдөг. Тэгээд би яг зүрстэй сонсоод чи яг юу хэлмээр байна гэж аа л тэгээ бодож байгаа би бичгээд тэгээд тэр өгнүүдийг яг өөрөө бичсэн нь. Тийм өөрөө бичсэн. Ямар ч юм юм байдаг байхгүй. Ингээд яг ирчүүд бас их зориггүй байдаг л да. Энд романтик сюрприз барихтаа. Тэгээд нэг жоохон ямар ингээд оролдож үздэг байхгүй. Тэгэхээр нөөтгэн за юу нэлээ ингээд гэж шүү.
Тэгээд ингээд унтарчдаг байхгүй юу? За за, ер нь би чим тайпын хүн биш чим байх. Манай хүн чим юм дурггүй юм байна гэд. Тэгээд эмхтэй хүн болгон тэр романтик юм дуртай гэдэг мөртлөө заримдаа ойлгохдгүй юм шиг санагддаг байхгүй юу? Бид нар чинь бас амьхандаа нэг романтик л гэж ойлгоод байсан чинь ой юу солонгос драма вэ гэж чихэр. Өөний шууд унтраа. Тэгээд дахиж тэр чинь асахгүй шүү дээ. Эмхтэйчүүдээс бас шалтгаалж байна гэж хэлэх гээд байна. Яг зөв, яг зөв. Би зөвхөн унтраасан байна. Миний яах нь сонин биш шүү дээ. Тэгээд за юу ихсийг л үздэг үү. Өмнө нь нэвтрүүлгийн зочноор урьчаад гамбатай мессенжерээр харилцчихад хэлжсэн л да. Би их мөрөөд өмтгийгээд би тэгэхээр бас битсэн байхгүй юу. Би ч гэсэн их мөрөөд өмтгий охин байлаа гэд. Тэгээд магадгүй зарим тэр мөрөөдөл ингээд гээгдэт байгаа юм шиг. Мөрөөдөмт хий зан чанар амьдралын ихээр мохоод байгаа юм шиг би өөрийгөө заримдаа мэдэрдэг байхгүй юу. Тэгэхэд гамбай юу гэж хариу бичсэн гэхээр мөрөөдсөөр л байх хэрэгтэй гэд. Зөвхөн энэ сюрприз бямбад дарсэн сюрприз аагүй маш олон одоо интернет орчинд байгаа хүмүүст тийм ээ маш их тийм сэтгэлийн гой тийм тайвшрал аз жаргал юу гэдэг нэг сайхан энерги бэлгэлсэн тийм ээ сэтгэлээ сюрприз буюу баг олон нийтэд их төгснөр анхных нь баха тийм одоо ер нь хичнээн лайк авцсан бай би нэг шиг олон утсан байлээ л дээ хит болсон бай битэрийн хуудсан дээрх бол яг нөө бидтрийн нөө найзтай хүрээнд байгаад байгаа тэгсэн чинь өөр бас 2-3 хуудсан дээр тарцнууд нь болохоор аймаг их комент ицсэн, лайк авцсан, ширлэгдсэн л байлээ. Тийм тэгээд битээр бас эдрийг уншаад үзээд аймар дотор ингээд л өөрөө ирэхгүй ингээд омогшоод нулимс гарах чинь үн тийм хүн байгаа юм чинь. Би ингээд бас энэ нэвтрүүлэгт нэг таа бүхэнд бас хоосон ирсэнгүй нөгөө бэлгтээ ирсэн. Энэ нөгөө манай 10 жилийн өмнө зориулсан 10 жилийн өмнө зориуллаа тийм Монгол үндэсний 99 жиг ном гаргасан. Тэгээ энэ номын ихийг нь бивэл. Одоо миний нөгөө бас нэг том ажлын нэг маань энэ байсан байна. Тэгээ энэ маань гарчсан. Тэгээ энэ номыг одоо танаа хамт олонд дуурсах гэж байна. Монгол хоолны жоркер чинь нөгөө сайхан чансан мах цах гэл яг л Монголын үндэсний хоолны талаар гэсэн үг тийм ээ. 99 хоол гэж байна заа. Энэ яг цаашаа юм байгаа. Цуурл болоод гарах бай. За баярлалаа. Баярлалаа. Тэгээ энэ сайхан нэвтрүүлэгтээ бид хоёрыг уурж оролцуулсан бүрөөрлө тагш мань хамт олондоос өшөө олон гой гой залуучуудыг нэвтрүүлэгтээ өөрөөд Монголын залуучуудаа үлгэр дүүрэл болох гэдэг сайхан зүйлүүдийг ярилцаарай гэж хүсэе та бүхэнд ажлын амжилт хүсье. Хайрыг хараар нь байлгах юм бол зүрхээ сонс, сэтгэлээ сонс гэсэн. Тэгэхээр бүх залуучууд заавал гамбаа шиг байх албагүй зүгээр л сэтгэл зүрхэндээ хайр тээж яваа. За ингээд өнөөдрийн дөрөв урлагын нэвтрүүлгээ ингээд өндөрлөө. Тэгээд энэ өдрийн дөрөв чинь мөн л давтагдчихгүй. Ер бусын тийм ээ их шин сонирхол нээсэн тийм зочид байсан болов уу? Тийм цаг хугацаа байсан болов уу гэж хувьдаа бодож байна. Тэгээд бид нар ямар ч хөрби урилгатай үлдлээ. Манай нэвтрүүлэг маань нэрээ Facebook пэйжтэй болсон. Тэгээд бас гадаадад амьдарч байгаа маш олон монголчууд бас манай нэвтрүүлгийг үзээд эхэлчихсэн байгаа. Тэр үнэхээр бас эхнээсээ ингээд санал болгоо хэлээд эхэлсэн. Тэгэхээр одоо өмнө гарч ирсэн нэвтрүүлгүүд бид нар бас 11-р дугаар болж байгаа. Үзэж амжаагүй нэвтрүүлгүүдээ Facebook манай хуудаснаас бол үзэж болно шүү. Бүгдээрээ YouTube-д тавьчихсан байгаа. Facebook ингээд зураас цаа дөрөн бүрлэг гэдэг латинаар биччихсэн манай Facebook хуудас байгаа. Бүх нэвтрүүлгийн маань бол үзэж болно тэндээс. Гадаадад амьдарч сурч байгаа монголчууд маань ч гэсэн бас дөрөн бүрлэгтэйгээ хамт байгаа шүү. За мөн нэвтрүүлгээ ингээд үзэгчтэйгээ эргээд ингээд холбогдчихад бидний эргэн тойронд найз нөхөд танд мэддэг хүмүүс хамт ажилладаг хүмүүсээс эхлээд дөрөв урлаг цаанаа л нэг юм татна нэвтрүүлэг юм а гэж ярьж ирсэн. Яагаад энийг би дурдчихв гэхээр одоо хөтлөгчдийн үс засалт болоод нуур бодлыг маскарад гэж салууны өсгөөчүүд маань бас сэтгэлээрээ тийм ээ. Манай нэвтрүүлгийн байнгын үзэгч. Аха. Тэгээ өөртөө үздэг. Тэгээд өөрөө манай нэвтрүүлэг ямар хөө өнгөтрөх байв зүгээрээ гэдгийг анзаардаг. Тэгээд бумаа од хэрэг чингөө байглаа гэдгээр өсгөөчүүдтэй бүгдээрээ баярлаа гэдгээс хэлэх хэрэгтэй байхаа. Thank you.
оршихуйн тулгуур хайр, итгэл, хүндлэл гэсэн гурван гол тулгуур хогтхон байгаамаа. Хүндлүүлэхийн тулд нөгөө хүнээ хүндлэх ёстой. Хүндлэл хэдий ч нэ одоо сайн сайхан байна уу?